улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 19-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн нийтийн мэдээллийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг улсын хурл 2021 оны 7 дугаар сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн болон инновац сахин бодлогын байнгын орон шилжүүлсэн билээ. Улсын хурлын даргын 2021 оны 7-р сарын 6-ны өдрийн 54-р захирамжаар улсын хурлын гишүүн учирлаар ахлуулан гишүүдэд Алтан Уяг, Анужин, Батамбол, Дорчанд, Мөнхбаатар, Саранчимиг, Сүхбаатар, Цогтбаатар нарын бүрэлдэхүүнтэйгээр хуулийн төслүүдийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэгт бэлтгэх өөрөг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх, мэдээлэлэр хангах дэд ажлын хэсэгт холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулж ажилласан болно. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-ийн 4-р хэсэгт заасны дагуу хууль зүйн болон инновац цахим бодлогын байнгын хороо 2021 оны 11-р сарын 9-ний өдрийн хамтарсан уралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулж хуулийн төслүүдийг зүйл бүрээр нь хэлэлцлээ. Ажлын хэсгээс хуулийн төсөлтөй холбогдуулан нийтийн мэдээлэл хариуцагч нь өөрт байгаа мэдээллийг хүн хуулийн этикетэс шаардахгүй байх талаар мэдээлэл хариуцагчийн зардлаар суралцагчийн суралцаж байгаа улс, сургуулийн нэр, мэрэгжил, суралц хугацаа, мэдээлэл хариуцагчаа санхүүжүүлсэн сургалтын зардлаас гадна гэрээний хэрэгжилтийг нээлттэй ил тод байлгахаар Монгол Улсын үндсэн хуулийн цэцэд гаргасан өргөдөл гомдол хүсэлтийн дагуу маргаан хянан шийдвэрсэн ажиллагааны дүн мэдээг үндсэн хуулийн цэц хариуцаж байнга ил тод нээлттэй байлгахаар мэдээлэл хариуцагчаас бусад хуулийн этгээд иргэнд үйлчилгээ үзүүлэхдээ үндсэн болон дэмжих системийг ашиглаж болох бөгөөд энэ тохиолдолд зардал тооц гаргачлалыг засгийн газар батлахаар Монгол Улсын засгийн газрын бүтцүрлэгтүйн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөө нийцүүлэн харилцаа холбооны асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагыг цахим хөгжүүл харилцаа холбооны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага болгох талаар нийт 19 зарчмын зөрүүтэй санал нэг найруулгын санал гаргасныг хуралдаанд оруулсан гишүүдийн олонх тэмцсэн болно. Түүнчлэн ажлын хэсгээс нийтийн мэдээллийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хамт өргөн мэдүүлсэн архив албан ёсны хөтөлтийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 2 санал, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал боловсруулсныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцээ. Хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Цогтбаатар нийтийн мэдээллийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн 22-р зүйлийн 22-ийн 1-р хэсгийн нийтийн мэдээллийн системээр гэсэнийг үндсэн системээр гэж өөрчлөх зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Мөн Улсын хурлын гишүүн Алтан Уяг, Бямт Цогт, Мөнх Цэцэг нараас хуулийн төслийн нэрийг нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай гэж өөрчлөх зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй тул Улсын хурлын гишүүн Бямт Цогт уг асуудлаар цөөнх болж нэгдсэн уралдаанд үг хэл саналаа тайлбарлан санал хураалгахаа илэрхийлсэн. Түүнчлэн Улсын хурлын гишүүн Алтан Уяг, Мөнх Цэцэг, Гамбат, Инх Амгалан, Ундрам нар хуулийн төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолтой холбогдуулан асуулт асуулж хариулт авлаа. Байнгын хорын ажлын хэсэг болон Улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналыг нэгбүрчлэн хэлэлцсэн бөгөөд олонхын санал авсан, аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолол болон хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийтийн мэдээллийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн болон инновац сахин бодлогын байнгын хорооны хамтарсан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За. Байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдвол асуулт асуух хүсэл гүйцэтгэж байна.